Сайн байна уу намайг энэ хотын дөлгөн гэдэг 29 настай бага ангиасаа эхлэн өөрөө өөртөө итгэх итгэлээ алдаж эхэлсэн. Жишээлбэл намайг жоохон бахад манай гүүх намайг мохор хамартай, хоншиг царайтай гэж хэлжсэн. Хизээч миний ээж аав эгч нар гэр бүлийнхэн маань намайг чи мохор хамартай, муухан хамартай гэж хэлж байгаагүй. Тэгээ би анх удаа ангиахаа хүүхдээс би мохор хамартай юм байх таа гэсэн юм бодлыг авчихсан. Тэгээ би гэртээ хараад манай гэртээ дэг гурван юм толь өдөг гэсэн зэрэгцээ. Жаад өөрийн ингээд хажуунаас анх удаа гарчсан. Тэр өдрөөс эхлээд өөрийнхөө хамрыг үзэн ядах, дургуцах тэр бодол орж хэрсэн. За дараа нь манай ингээд хүүхдүүд эхнээсээ том хүүхдээ болоод эхэлтэл миний хөх бусдаасаа илүү жижигхэн байсан. Тэгээ би тэрэндээ маш их хичдэг, санаа зовдөг байлаа. За насан төрлөө өөрчлөлт гарсангүй яг л хэвээрээ. Би бараг л 27-8 хүртлээ том хөхтэй болохыг мөрөөдсөн. Тэгээд үргэлж хөхнөөсөө санаа зовдог. Илтэн цавцсан өсгөлөөр жижиг хөхтэй юм чинь ингээ харагдчих байх гээд. Бас нэг зүйл нь миний хамгийн их санаа зовдог нэг зүйл. Миний гар маш хэвдэрсэн. Яг хэрэгтэй үний гар шиг тийм амар мухас нэгддэг байсан. Энэ мэдчлээ ингээд өөрийнхөө дутагдал өөрөө өөртөө таалагддгүй зүйлсүүдэд тоочод байвал араас нь дөөх гарна. Харин энийг өөр хүмүүс намайг юу гэж харддаг юм болов? Миний өөрөө өөрийгөө голдөгчлөн ээж маань намайг голж харддаг байсан болов? Би нэг инээтэй юм ярэ. Анх би төшөөтэй танилцж байхдаа төшөөгийн хөлний хурууг нь харчаад ямар сайн хөлний хуруу нэх урт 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 нэг муухас нэг жилаа надад анх. А тэгтэл одоо надад нөгөө нэг анх голонгоо хараад исэн хөлний хуруу нүртэл хайр хөргмээр санагддаг одоо. Тэгэхэр хүний хайрыг яг юу таттай юм бэ? Гадаад үзэмж юм уу? Би нэг жишээ татъя. Ашли гэдэг моделийг та бүхэн хараарай. Тэр эмэгтэйд маш олон хүмүүс хайртай. Яг тэгвэл тэр эмэгтэй өөрийнхоороо байж чаддаг. Өөрийнхөө махлаг, мариалаг байгаад огт санаа зовдггүй. Тэр тусмаа тэрүүгээрээ бүр модель хийдэг. Өөрийнхоороо байж чадаж маш олон сайн эмэгтэйчүүдэд урам зориг өгч байгаа. Эмэгтэй хүн өөрөө өөртөө ихтэй байх юм бол сайхан бүсгүй байж чадна гэдгийг баталж харуулж яваа эмэгтэй. Эмэгтэйчүүд дунд хийсэн судалгаанаас судалгаанд оролцсон хүмүүс 90% нь дунд ангиасаа эхлэн өөрөө өөртөө итгэх итгэл нь алдагдсан гэсэн хариу гарсан байна. Эндээс харахаар дийлэнх эмэгтэйчүүд өөртөө маш их голдог гэдг нь харагдаж байна. Гэтэл эрэгтэйчүүдээс авсан судалгаагаар эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс илүү өөрөө өөртөө итгэлтэй гэсэн хариу гарсан байна. Эрэгтэйчүүд удаан боддгоо хурдан шийддэг юм байна. А эмэгтэй хүмүүс л хараа маш удаан боддог, бодох тусам өөрөө өөрийгөө мохоодог юм байна. Эрчүү дандаа өөрийгөө байгаагаасаа илүү давуулан үнэлдэг байна. А гэтэл эмэгтэйчүүд болохоор ажилд орохдоо ямар нэгэн газар ярьцлага өгөхдөө өөрийгөө өргөж байгаагаасаа доогор үнэлж байгаа юм байна. Эмэгтэй нь яагаад нүрээ буддаг вэ гэдгийг бүх эмэгтэйчүүд мэдж байгаах. Өөрийнхөө өөг далдлах, өөрийгөө илүү хөөрхөн болгож харагдуулах, бас дээрэс нь хамгийн том зүйл нь өөрөө өөртөө итгэлтэй болох гэж будгаа арилгах тоолонд өөрөө өөртөө итгэлгүй байх мэдрэмж улам нэмэгддэг. А нүрээ бодох маань багасаад эхлэхлээр тэрэндээ баг багаар тасаад нүрээ бутсан ч бутаагүйч гадуур санаа зовлтгүй явах боломжтой болж эхэлдэг. Тийм учраас яг одоо би өнөөдрийн ярих зүйлийнхээ өмнө нүрийн будгаа арилгахыг гэж бодож байна. Тэгээ би яг өөр өөрөөр байгаад та нарт маш гоё зүйлийг ярьж өгнө. Хэнийг нь таныг цараа муутай, эсвэл хэнийг нь таныг тэнэг мангар ухаан муутай гих мэтэрл янз бүрээр хэлж болно. Гэхдээ та бодох хэрэгтэй. Ийм үгсийг дэлхий дээр байгаа 7 тэрбум хүн болгон ямарваа нэгэн байдлаар хэнийгнээс сонсож байдаг. Миний бусдаас ялгаруулж байгаа, өөр харагдуулж байгаа тэр зүйл бол миний хамар гэж би боддог хөвдөө. Тэг би хамрандаа бол амьсгал чадчихээн үнэртэж амьдрах энэ болцоог хангуулж чадчихагаа учраас би энэ хамартаа ямар ч өршлөх хийхгүй гэж бодож байгаа. Миний хүүхд төрүүлээд хөхүүлж болсон хайртай хүн маа намайг голохгүй гоочлохгүй байна. Гэтэл би яагаад энэ хөхийг өөрчлөх ёстой гэж би гараа маш их голдог байсан. Гэтэ одоо би гараа голохоо болсон. Энэ гар намайг маш олон зүйлд сургасан. Маш олон зүйлийг нугалж надад хийж өгсөн. Энэ өөрөө миний амьдралын маань түүх болсон гар. Миний жишээ болгоод хэлэх юм бол маш олон царайлаг хөөрхөн гоё охтуудыг харж ирсэн эрнээсээ гэрлээ гэдэг тэр найцтайгаа уулзсаар сайхан охин юм шиг санагддаг байсан.
Одоо харин би ойлгосон энэ нь юу байсан бэ гэдгийг. Надад маш их зүйл зөвлөдөг байсан. Бүх зүйл сэтгэлээрээ ханддаг байсан. Тийм ч учраас тэр охиноос гэрэл цацардаг байсан. Миний ээж миний хувьд бас хамгийн сайхан эмэгтэй. Яагаад гэвэл тэр эмэгтэй намайг өсгөхөд зориулж өөрийгөө бүх зүйлээ чин сэтгэлээр зориулсан учраас би ээжигээ ерөөсөө голч харж байгаагүй. Манай ээж минь царай муутай байна, эсвэл тийм байна юм байна гэж ерөөсөө хартдаггүй. Ээж дандаа бусдаас хамгийн сайхан мэт надад санагддаг байсан. Ээж аваахаа бэлэглээд өгсөн энэ биеийг нь голч гоочлолгүй. Бид нар сэтгэл өөдөө баяр жаргалтай сайхан бахан бол гэр бүлийн өөр амьсгал хүртэл тийм болох боломжтой. Ээж ав маань хүртэл бид нарыг асаргалтай сэтгэл хангалуун байх юм бол дагаад жаргалтай байх болно. Өөрөө өөртөө хайртай байгаарэ гэж уриалмаар байна. Тэгэхээр эмэгтэй хүний гоо зэслэн бол зөвхөн царайнда, зөвхөн бие ханда байдаггүй. Зөвхөн авьяасандаа ч байдаггүй. Эмэгтэй хүний гоо зэслэн дотоод сэтгэлтэй байдаг.